Тэгээд бичсэн уушаа. Уушаа. Хитэрчлээ. За цаасаа. За. На цаасаа далт. За тэгээд аа за. За. За агаар жоон доош очоо. Доош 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 доош. За. Одоо. Цогтой 6-ын 4. Энэ бол төвтийн их хан Соронзон омбын 33 дугаар гүнж нэр нь Дулмаа. Хойд зүгийн хор Монголын баатар Арслан тана. Монголын 90 Арслан. Гурмзаа шаараар өндөө хоолон болго утсаад байж та. Чивээгүй л та. Нэг ч үгүй шоглолт харагдахгүй болов. Хаалга болгоо сасаад л болдоо чимээгүй жилтэй хүмүүс. Ингээд сулаа штэ. Тэгээд яг л. Хаалга руу очилаа. Нэг